Орон нутгийн эчнээс сургалт. Санхүү эдийн засгийн их сургуулийн орон нутгийн зохион байгуулах бакалаврын зэрэг олох эчнээ хөтөлбөрийг танилцуулж байна. Аймаг орон нутгийн удирдлаг иргэний хүсэлтээр танай орон нутгийн манай салбарт нэгдэх юм. Элсхий хүсэгчид нь бакалаврын зэрэгтээ мэргэжлийн дунд боловсролтой байх шаардлагатай бөгөөд боловсролын түвшин бүрээр судсахыг хүсэгчдийн тоо 15-аас багахгүй байна. Та нэгтлэн бодох бүртгэл санхүү бизнесийн удирдлагын мэргэжлийг суралцаж болно. Таны суралцах хугацаа өмнөх боловсролын түвшингөөс хамааран 2-оос 3 жил байна. Жишээ нь та өөр мэрэгчлэр бакалаврын зэрэгтэй бол хамгийн багадаа 2 жилийн хугацаанд суралцсан. Танай аймаг орон нутгт нэгдэх манай эчнээ сургалтын онцлог нь аймаг орон нутгт нэгдэх эчнээ салбарын суралцагчдад сургалтын төлбөрийн 30% хөтлөг болгоно. Үүнээс гадна та эрт суралцах зарцуулах зардлаа хэмнэж байгаа ба ажил төрөл гэр оноосоо хөндөрөхгүйгээр суралцах боломжтой. Танай орон нутгт санхүү эдийн засгийн их сургуулийн багш нар очиж хичээл орно. Хичээлийн цаг өдрийг суралцагчдын боломжит зохицуулалт тоглоно. Жишээ нь зөвхөн баасан бямб нэм гарагт хичээлдэг байж болно. Хичээлийн жил та бүхний хүсэлээр ирэхэд зээж эхэлж болно. Эхний улирлаас хойш 6 сараас багахгүй хугацааны дараагийн улирал эхэлнэ. Танхимын сургалтаас бусад үед хичээлүүд цахим ухаалаг сургалтаар дэмжигддэг. Өөрөөр хэлбэл та цахим ухаалаг төхөөрөмжийг ашиглан интернетийн орчинд тасралтгүй суралцсан. Та бүхэн дараах дарааллаар бүртгүүлж болно. Үүнд эхлээд сургуулийн www.ufe.edu.mn хаягаар нэвтэрч орно. Дараа нь эсэлт холбоосыг дараад ороорой. Эсвэл шууд admission.ufe.edu.mn веб хаягаар нэвтрэн орч болно. Орой очихны хөтөлбөрийн оюутан эсвэлэгч урамтай танилцсан. Бүртгүүлэх холбоосыг даран мэрэгжлийн сонголтоо хийсний дараа анкетын мэдээллийг бүрэн бүрлэж илгээх товчийг дараарай. Үүнээс гадна орон нутгийн удирдлаг хүсэлтээ албан бичгээр сургуулийн нэр дээр илгээж болно. Бид та бүхний мэдээлэл хүсэлтийг авсан даруй хариу илгээнэ. Та илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл ept@ufe.edu.mn хаягаар хандах болон 7152261 утсаар л авах боломжтой. Танд амжилт хүсье.